Эви нэвтрүүлэгтээ хамт байгаа эрхэм үзэгч та бүхэндээ талархлаа. Бид Улаанбаатар хотоос 1000 гаруй километрийг зорж ирээд ийхүү Халх гол суманд ирсэн байна. Цагаан сар бол ард түмний баяр байдаг. Тиймээс эгэл ардын хүүхдүүд дархан хилээ манаж байгаа энэхүү гавьяаг бид алтаршуулахаар Халх гол суманд ирсэн байна. Үзэгч та бүхэн хөтөлбөртэйгөө хамт байгаарай. Нэвтрүүлгийн бодлогын ивент тэтгэгчээр соёл спорт, аялал жуулчлал, залуучуудын яам ажиллаж байна. Тэрээс ирээд Бав. Оо, мон. Монгол Улсын төрийн баг мандуул. За ураг сайн байна. Сайн явж байна. Сайн явж байна. Сайхан үзэж байна. Аа, Сайн байна уу? Аа, тайван байна. За бид хэд Улаанбаатар хотоос явна. За манай цэргүүд ер нь дэжгүй байна уу? Дажгүй дажгүй. Бид нь бол гайгүй шүү. Сайн байцгаана уу? Сайн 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 байна уу? За сайхан үйлчж гин үү? Хил тайван уу? Хил амгалан байна уу? Монгол улсын халдчгүй дархан 50 амгалан байна. Ээж аавыгаа санаж гин үү? Яг чи өн дээр нийлээч. Санаж байгаа. Та нар чи дөрөв нийч зогсдоо. Ингээ зогссон байсан. Ээж аав санаж үгүй гэлгээд ирсэн шүү дээ. Яг ингээ суугаа ярьсан чи санаж гин гинэ. Хамгийн сүүлд хизээ ирсэн их хоёрын гэрээс. Сая шинэ он. Тангарны баяраар ирсэн үү? А шинэ оноор ирсэн ирсэн үү тий? Манай даваа жаргалын гэрээс үл Намайг чин цэрэг дорхот чин явхад аав яг цэргийн нэг жил чин гэж юм нэг л удаа эргэж очно гээд. Тэгээ тангарны баяраар эргээд ирсэн. Тэр нь ахиж эргэж ирнэ мэрнэ гэж юм яриаг. Ажил ихтэй байдаг. Тэ. Арангаагаас ер нь хоолтой. Тангарны баяраар бас нэлээ удаан явж ирсэн гэл. Тэгж ярьж байсан. Тэр ирэхгүй юу тий одоо? Зөө за. Манай Төвшин Батын гэрээс ирсэн үү? Сургалтын дээр тангарын баяраар ирсэн. Тэрнээс ер нь нэг ирэхэд ер нь яах юм бэ гэж. Тэгээ хоол газараас Одоо нааш шиг явуулаад. 3 сар юм чинь нэг гэрийнхнийг хүлээхгүй байгаа зү тий? Тэ. Бидний хүлээж байгаа шүү дээ. Төвшин Батын гэрээс бас ирэхгүй юу тий? Тэ хэрэггүй. Заримдаа хүлээдэг үү? Бас ирчих болов яах бол гээд. Нэг тийм хүлээлт байгаад байдаг шүү. Айгүй юу. Одоо жишээ нь би гэхтэл цэрэг албан татагдахаас өмнө зүгээр гадаад явна ингэн тэгнэ гэж ярьдгүйсэн бол одоо бас юу халагдаж очиод гэрийнхэнтэйгээ Монголдо сайхан амьдрахыг хүсэж байна. Тэгээд эх орон гэж ямар үн цэнтэй зүйл байдгийг бас их ойлгуулдаг цэрэг албан татагдаад ямар үн цэнтэй зүйл бидэрт үлдээсэн бэ өвд эзэн гэж бас их бодсон. Эх орон гэж биднэрээ хайрлж, хамгаалж, харамлж хүндэлж явах хэвээр уул ус газар шороо, ард иргэд, альва амьд бүх зүйл. Бид нар гол бид нар одоо цаашд ингээд хамгаалаад явчих хэвээр. Тэр нь залуустаа хэлэхэд цэргийн албан татагдаарай, цэрэгт яваарай. Тэгжиж та нар монгол хүн гэдгийг ер нь нэг алхам нэг дээш ингэж ухаарч ойлгож авна. Одоо ой тайг, нистэй манхан гол ус гэдэг яг бүхэл ингээ гол зохицолцсон. Тэгээд манаандаа явж байгаа л хөлийн баган дээрээс очиод яслахад дотор омгшаал нүд бүрэлзээл ирдэг. Байж төвшин бат. Нөө. Нөө. Хилээ манай нүдийг анх. Гүйцэтгэх. Та хэдтэй хамт явчвал болж идэм болоо яа гэм бол. Тэр одоо битэр мэдгүй одоо дараагаас л асуу зөвшөөрөл. Салбарын захирагч аслаас. За. За тэгвэл асуугаад болвол та хоёрын яаж хил манж байгааг үзэгчтэй бас харуулмаар байна. Бас та хоёрын яриад байгаа тэр гой гой хөлийн баг нь те тэр яг мэдэрж байгаа мэдрэмжийг үзэгчтэй бас үзүүлчихмээ. Манай ном он. Өнөө магамд Монгол улсын давлах Скат Фарс. зодсон байна те. Морь нэлээд зодсон. Сайхан газраа. Сайхан газар нь те. Тий. Энд чи ингээд хайртай хүмүүстэйгээ энд уулзвал бас гоё хаа те. Гинт. Гоё. Гинт гээд хүрээд ирвэл одоо бас гоё ах та те. Ирэхгүй л ах та те. Хүй. Ирэхгүй ээ, те. Энэ жил морь жил гарч байгаа. Тий. Тэ адуу морь айгүй ухаантай амьтан шүү те. Одоо энэ бол танай ундлганы морь уу? Тий. Манай хэлийн марааны морь. Тэ тэ. тэ. Хангүй шүн мөн бол тэгэл өөрөө замчлаад Аа. шүн өөрөө тэгэл яваадаг. Даваа дуу дуулдаг уу? Би доо ястаа тоглодог. Доо ёстой болохгүй. Тий. Харин шүлэг байст. Аа шүлэг юм шүү дээ юм. За за. Даваа нэг аавын тухайн шүлэг нэг яваач. Аа сайн юм шүү дээ те. За. Айл гэр тогс суусан жаалууд. Аав ирлээ гэж босон гүйлтгэд. Ингэртээ наалдахсан гэж хүсдэг шүү аава. Илгэнтэй наалдахсан гэж боддог шүү аава. Нүгэд буугаад тоон төшлцээд өгдөг. Нүрээ угаахад минь ханцуу шамлаад өгдөг. Таны найз ах нар олон ч тантай минь ажил. Ингэрт минь таарах. Эцэг минь биш шүү дээ. Хангаан тэнгэрт ургасан цэцэг шиг хангар цээжинт нь наалдахсан аава. Мөнх тэнгэрт чүрэх зулцган хус шиг мөрөн дээр чинь сууж тоглосон аава. За хаана санаад байгаа юм уу? Ер нь аав ээжийн тухай шүлэгдэх их дуртай. Энэ завшааныг ашиглан Улаанбаатар хотортойгоо аав ээж гэр бүлийнхэндээ бас Арангаа аймгийн Ангал сумд байгаа нийт ах トゥ тустай. Тэгээ шинээр гарч буй гал морин жилдээ хэмэр лундаа нь өөдөө байж тэгээ сар шиндээ сайхан шиндээрээ гэж хэлье. Энэ ногоон машин чинь бэ лүү? Танай ангийн машин ээ. Даруй моргол юу. Даран гараа. Тий. Баган таамныг харж явна гэх тий. Тэгээ бас эргэж ирнэ. Эргэж ирнэ. Тий. Даваага. Аа хэлж хэлж байгаа тэр чихгүй. Бичил юм зайн уу? Дэрсэн. Сайн, сайн. Түл зай байх. Сайн. Үгүй хин чимээг өрөөд ирдэг чи. Аа. Амраг. Миний хөө сайн. Таны би сайн. Сайн. Сайн авчирсан. Сайн явж байлаа. Миний хөө цал албаа сайн хаж. Оо албаа цааш. Эр төртөө. Хөлийн харуул миний хөө. Яцаач өөрөө сайн дараараа өөрийн ухамсараар явсан өгөөгээ дахлаг явсан та миний хүч. Тэгээ өөрийн хүч хүсэл бодол бүх юмстай өөрийн санснаар биелж байгаа юм. Аав ээж эмээ өвөгийн хөвгсөд эх орны өвөө гэдэг чинь одоо тэгээд ийм сайхан ийм нэр хүндтэй ийм сайхан байдгийг шүү дээ. Хилэл хааж байгаа хагад маш их багж байна. Агада би маш их багж байна. Агада би маш их хайртай. Аа мэд бодохгүй ч. Би бол байгаа төсөө төрөм тэгэл яваа. Өнөөдөр ихтэй баярлалаа. Ах ах минь өдөртөн Ой та яриад гарч ир яах юм бэ өгöd минь. За тайвч урч тайвч урч гоё юм ш тэ. Тэгээ маш их хөтөн манай азаа маань даарч байх. За даваа жаргал маань хилээ манад өргөжлүүлээд би тэд хүлээгээд байжээ. Тэгэд гинтийн гинтийн бэлэг болж чадсан уу? Аа. Одоо гарахгүй. Гарахгүй нэ. Тийм шоконд орчод байна уу? Тий. Тэгсэн удаа эгчийг уучлаарай гэсэн чамаас уучлахгүй байна. Зүгээр. Тэгээ эгчтэй ингээд эгчин ерөөс энэ тухай бодож байгаагүй юм байна. Тэгэхээр нөгөө хідүүлээ байж идэг, яаж идэг гэж идэг мэдэхгүй. Яг зүгээр эгчин яг үндэ чи сэтгэлээсээ уучлахгүй гэж байна. Зүгээр гэж. Сэж яа өдрөөдөө гохоо наа амжихгүй. Дөөч хөрг. Манай Ном, гон, Эргэн хамдад сурсаа чулуугүй, байлдах Төвшинбат, байлдах даваа жаргал нарын бүрэлдэхүүнтэй хөлийн манай Монгол Улсын тушаал мэрлээд ирлээ. Үүрэг гүйцэтгэх хугацаанд гарсан тайван манай ахлагч сурсаа чулуугүй. Бол. Бол. Өнөөдөр ч тэ айгүй үт юм тий. Дараагүй. Ер нь л өнөөдөр дулаахан дуу нар нар мартай байсан болох тэр. Үх тийм үү. Бас тэнгэрийн бүрхэг харахгүй хэцүү шүү дээ. Миний зүгээс айгүй том алдаа гаргачихлаа л да. Гонсоос нүмер. Юу л харсан. Онжоо уйлж ханаарч байгааг уйлж ханаар. Яросон сартай шинийн болцоо эхөө хайрын галыг батраасан хангал нас минь нэрвөөдээ. Үр гэдэг. Манай Төвшин бацтай гонсооч гонсооч баярч бодсон. Үр гэдэг. Юу гэх юм. Амар толгой. Сая дуу сонсоод хад аавынхаа дууг таньсан уу? Эхлээд л амар адилхан сонсогдчихсон. Чи ингээ бүр гот хийсэн шүү дээ. Шууд яриа өгчээсэн шууд аав нь ингээл дуудаад эхэлсэн чи шууд ингээл байгаа зүг рүү налхсан шүү дээ. Тэрийг мэдэрсэн үү? Тэг эхлээд л хоол амар адилхан сонсогдсон. Тэгээд сүүл үгүй л хальтаа шээ. Үгүй даалтай гэж бодсон. Андуурч ил гэж бодсон юм. LV хөтөлбөрийн ерөнхий ивент тэтгэгч Өв соёлын боломж төв археологийн төсөл. Ерөнхий ивент тэтгэгч Net Capital санхүүгийн гүрүү. Холын цаач үргэлж чам энэ бол төгсөн сэргэн батах тутам алба алба пепси цагал алба чанга алба пепси цагал алба чанга алба пепси цагал цангаг тайлж байдаг ам чанар тайлж байдаг пепси хайрхан цалин сайхан баяхан пепси минь баяр ширээ чимжил байдаг баяр баясдаг нэмжил байдаг үнэхээр сонь сайхан баяхан пепси минь. Цагаан сар бидний өв. Гих наран тэнгэртэй мандаж шиний нэгний өглөөт учран золголоо. Мөрөө гарган мэндээ мэдэлцэж мөч мөртөө ёс уламжлал хүндлэлэн шингээдэг Монгол түмний минь баяр цагаан сар сайхан. Өргөн олноорон сэтгэл дүүрэн сайхан шинэлээрэй. Премиум Nexus Сив брэнд. Аз хиймэр ол зомог дуудсан галс холоос элэг бүтэн далалсан албадаг уран учрал шингэсэн дэлхийг тойрон биднийг нэгтгсэн ардын заншил агуу төрийн агуулга эрхэм дээд учир энэ баярын өнгөн өв уламжлал тээгч хэвийн бов болоо. Аривжин дэлгэрхийн бэлэг эрүүлийг шингээсэн өв хэвийн бов худалдаанд гарлаа. Үндэсний үйлдвэрлэл, үндэсний бахархал. Монгол баан. Тэгээ орж ирэхэд нааши бүр дөхөөд ирэхдээ л дууг нь ер нь бүр гадраас л бүр нилээн дөхөөд ирэх яалч л мөн л сагдаас өөр ингэж юу явж байгаа хооронд ингэж дуулах юм байхгүй гэж. Тэгээд энэ хоёроор мангар хурдтай хооронд нь сэлбэлцэж бодгол. Аа. Олон юм бодсон уу? Мангар хурдтай ажиллаж байгаа. За бидний бэлтгэсэн нэвтрүүлэг өнөөдөр инээдтэй, хөөртэй, нулимстай, баяртай сэтгэл догдлуулсан сайхан мөчийг үзэгч та бүхэнд үзүүлсэн байхаа гэдэгт найдаж байна. Энэхүү нэвтрүүлгийг бэлтгэн хүрэхэд хил хамгаалах ерхий газар гүн тусалцаа үзүүллээ. Мөн хөлийн цэргийн техник 198 дугаар ангийн хамт олондоо баярлалаа гэж хэлмээр байна. За мөн энэ ширээн дээр GN Beverages компаниас албан ёсоор оруулж ирдэг Pepsi бүтээгдэхүүнийг цэргийнхэндээ өгөөрэй гэд манай GN Beverages компани хамт олон та бүхэнд бүтээгдэхүүнээ өгж явуулсныг энэ ч цөөн ширхгээр тавьсан байгаа гэдгийг уламжталмаар байна. За мөн Улаанбаатар хотоос 1000 гаруй километрийг зорж ирэхэд гүн тусалцаа үзүүлсэн Нет Капиталын хамт олондоо мөн талархлаа. Ингээд мэдээллийн 10 саятаас хамтран бэлтгэн хүргэж байгаа ЭВ хөтөлбөр маань үргэлжлэн та бүхэндээ хүрч байна. Хин алтан хилийн эр цэргэн биш үү дээ. Хайртай орны хотдоо алуун тандрагтай ам шүү дээ. Хайртай Монголын хотдоо халуун